Ховд аймаг нь 1997 онд Оросын холбооны улсын цахилгаан эрчим хүчинд холбогдсоноор Ховдын ард түмэн найдвартай их усүртэй болсон байдаг. 2008 онд дөргөний усан цахилгаан станц ашиглалтанд орж баруун бүс нутаг тэр дундаа Ховд аймаг нь анхны их усүртэй болсон бол 2022 онд Дэлхийн банкны буцалтгүй тусламжаар 2 дахь их усүр болох 1000-д 10 мегаваттын нарны цахилгаан станц ашиглалтанд орж Ховд аймаг нь байгаль орчин дээлтэй ногоон эко их усүртэй аймаг гэдгээрээ онцлог болсон юм. 2000 оноос дуут Эрдэнэ бүрэн сумын төвүүдийг цахилгаан эрчим хүчээр холбох их ажил эхэлж 2010 онд Мөс сумыг цахилгаан эрчим хүчээр холбосноор Ховд аймгийн бүх суманд цахилгаан эрчим хүч холбогдсон юм. 2009 онд Дэлхийн банкны төслийн хүрээнд аймгийн төвийн дотоод шугам сүлжээг шинжлэх их ажил хийгдэж түгээлтийн алдагдал буурч хэрэглэгчдийг стандартын цахилгаан эрчим хүчээр хангасан. 35.6 кВт-ын Ховдын дэд станцын 6 кВт-ын хаалттай хуваарлах байгууламжийг 2010 онд бүрэн шинчилж 2014 онд 35.6 кВт-ын жаргалантын дэд станц 6 кВт-ын цахилгаан дамжуулах агаарын шугам сүлжээг шинээр ашиглалтанд орсноор 12.6 мегаваттаас 32 мегаватт болон нэмэгдсэн нь аймгийн төвийн хөгжил дэвшил ус нэмэгдэж байгаа хэрэглээг хангаж ажиллахад томоохон түлхэц болсон юм. Мөн манай компани 2016 оноос өөрийн болон улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ухаалаг тоолорыг нэвтрүүлэх ажлыг үе шаттайгаар хэрэгжүүлж ирсэн ба өнөөдрийн байдлаар аймгийн төвийн хэрэглэгчдийн 70%, Булган сумын хэрэглэгчдийн 50% нь бүрэн хамрагдсан байна. Ингэснээр 2017-оос 2022 оны хоорондох гэр хорооллын 3000 гаруй хэрэглэгчид шөнийн хөнгөлөлтөнд хамрагдаж 4.2 сая кВт цахилгаан буюу 453 сая төгрөгийн хөнгөлөлтийг засгийн газраас эдэлж агаар орчны бохирдлыг бууруулахад томоохон хувь нэмэр оруулсан юм. Компани 2019 онд трансформатор засварын цехийг ашиглалтанд оруулж шаардлагатай багаж хэрэгсэлтэй болсноор трансформатор засах, турших ажлыг дотооддоо хийж цаг хугацаа хөрөнгө мөнгө хэмнэн ажиллаж байна. Компани аваар эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор аймгийн төв болон сумдын цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцууд дээр гамшигын эрсдлийн үнэлгээг 7 төрөл дээр хабын тухай хууль, дүрм журмын стандартуудыг чанд мөрдөн ажиллаж байна. Мөн хабын огсаас 18001 2007 стандартыг мөрдөн ажиллаж байгаа ба 2024 оноос ISO 45001 стандарт руу шилжих зорилт тавин бэлтгэл ажлаа хангаад байна. Аймгийн төв болон сумдын цахилгаан хангамжийг сайжруулах зорилгоор дотоод шугам сүлжээг шинжлэх, өргөдгөх ажлын зураг төслүүдийг өрсөлдөн боловсруулж хөрөнгө санхүүжүүлэлтийг шийдвэрлэн амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна.